Хайр ой. Юу компани тамга юм. Компани тамга хаана вэ? Би өчигдөр оруулж ирсэн шүү дээ. Шургуулгандаа А? үзээч. Та шургуулгандаа үзээч. Юу яриад байгаа юм өчигдөр би авч. Хөөе гонж миний гонж хаана байна? Гонж Чи ариука. аваа гараа үзлээ. Аа би өнөөдөр хараа би өнөөдөр уул уурхай компанитай 120 сая төгрөгийн гэрээ хийх гэдэг ариука. Тамга. Хараа яана. Яава. Миний энэ хүмүүсний нэг шигтгэн унтсан байж штэ. Ээ хэлэгч хэлэгч дахиад хэлэгч хийж Надад тийм мөнгө өгөл дөө. Тийм өстэй. Үгүй би 120 сая төгрөгийн гэрээ хийх гэдэг шүү дээ ариука. Ойлгож гин үү? 120. Харин тий. Хүүш ямар гоё юм бэ? Нэг хэдий юм авчихсан нэмээд. Аа би нэрмэ. Хүссэн юм бүгдийг авцаа. Ямар болох юм уу? Аль нь авах аль картыг авах юм бэ? Нэр эднэрээс ингэ сонгоод. Яа за бай. Мэ. За шарын л. Мөнгө байгаа байгаа ч те. Айл хангалттай зурвал. Харин ээ харин чам нэр жаргаан заа юу. Харин бусад айлын нөхрүүд шүү дээ. Чамайг ажил мажил хийлэхгүй. Би чам жаргаанд минээр битээ саан. Асуудал за. За. За харин явлаа шүү. За, за, Орой бай. уулзъя, за. Хүү яа. Нилээ үтэн байна да. Йоо. Сайн байна уу? Дөрөв өдрөл үзэсгэлэн худалдаа тавтай морил. Юу сонирхож байна? Чи ч одоо ямар хоолой ховцоо ерэн зөрүүтэй сонсогддог. Юу сонирхож байгаа? Аа мэдээж хэрэг гацуур сонирхож чинь тий. Аа, зөв манай гэр бол оо яаж байгаа ах. Яа. Эхлээд би нэг угтагч юм бүжигтэй байхгүй. Заавал цаанаас нэг бүжиглэгдээ. Тэрийг бид нэг бүжиглээ үзүүлчихв. Цалин мөнгөн тэнгэртэй цаасуул наадуулаад цаг торгон дөрөв өдрөл үзэсгэлэн худалдаа тавтай морил. Нэг танд. Мундаг юм. Өө яана. За юу сонирхож байна гинэ? Өө тийм гацуурын маа нэг дүү орж ирж байгаа цуг Аа, сонгох. Ахын дүү яа ой. Аа, хүнтэй юм уу та? Тэ. Аа, зүг. Яа. Төгцсөн үзээ амар хөдөлмөж гадаа бүр. За эндээс нэг. Йоо. За энэ нөгөө нэг юу гацуур авах гэж байгаа дэлгэр авахгүй. Үгүй. Мэдөө? А? Гацуураа танилцуулаа. Аа. За. Тэгээ юу ахын нэр бүжиг бүжиглээ үзүүлчих. Сая нэг хөөргөн бүжигсэн маа дүү асаар гэл. Шууд ёо гацруу танилцуул. Гацруу танилцуул. Хөөргөн бүжиглэсэн. Цалин мөнгө гэдэг. За ямар ямар гацаар вэ? За хаа манай дээр одоо 90 сантаас 2.30 та бүх төрлийн гацуурууд байна. 90-с 2.30. Та ямар хүүхдтэй яхаа эрэгтэй юм уу эмэгтэй юм уу? За ер нь бол хүүлдээ энд ихтэй. А, Хүү юм уу? Ёо одоо 2.30-ийн эднэр шүү дээ хаа. Яа, тэр чаплын тэр шүү дээ. Энэ гоё байгаа үст та. Тий. Төрөл бүрийн газар байна да. Цагаан, ягаан, замартай, мөчөртэй, мөчөргүү, боргоцоотой гэдэг. Байна да тий дүү. Төрөл байна да үгүй. Байгаас баха. Хүү гэрлүүд ямар гоё юм бэ энэ одоо. Бага шүү дээ бас. Бүх төрлийн гэрэл байна шүү дээ. Юу 2.30 сонирх хайх юм. Тий 2.30-ийн эднэр шүү дээ хаа. Үнийн хувьд. Тэгээ ахаа юу манайх нөө нэг дөрөв өдрөл үзэсгэлэн худалдаа гэ та. Тий, үнийн хувьд одоо ямар байна? Үнийн хувьд манайх ч нөгөө нэг ширхэг бараач бөөний үнэ. Воо, харин тэр нь мэдэн шүү дээ ахын. Дөрөв өдрөл үзэсгэлэн худалдаа. Ахын танаагийг судалсан. Ой, танаа хүн чинь нэг надад тусалчихгүй юм бах та. Яг ингээл нэг нөхөр сүдэртэй бас ерөөсөө уулзахгүй. Танаа хүнтэй нэг танилцчих юмсан арга. Тэгэл нэг хүн байгаа гэдс одоо хүү юм уу, шоронгийн хулгайч юм уу, юу юм одоо юу гэдгийг мэддэггүй. Яг өдөр ямар л хулгайч байд юм бол да, ариука минь ой. За, ахын дөө юу? Танаа чи олон нэг урамшууллууд байдаг штэ. Тэрийг Бага хаа та тийш очих. За. Тэнтлэг газар. А энэ гацуур нь штэ хаа. Аа, за. Одоо энэ гацуурыг хэрвээ та худалдаж авах юм бол За. тий? Одоо энэ гацуурын чимэглэл бүх төрлийн чимэглэл гэрэлнүүд хамгийн гол нь тэр орой тий орой. А тэгээд энэ гацуурыг торсон хашаа. За. Хайс. А энэ эдийг бэлгэнд үнэгүй. Йоо, баялаа ширхэг бараг бөөний үнээр өгсөн ахад энэ бэлгэнүүд. Тийм шүү дээ. Тэгээд та одоо хэрвээ энэ эдийг та авахгүй гэх юм бол энэ эдийг сонголтоор авч болно. Одоо энэ саанта, үлээ өгн, цөмөөх одоо юу идэм бууг муу эднэрээс сонголтоор авч. Өрөө өдрөл үзэсгэлэн бодлоо. Юу хүргэлттэй үү танах чам. Хөрөлд байгаа шүү дээ. Тий, юу бас юу чатар захиалаад авч болно тий. Болно та ерөөс манай Facebook чат руу захиалга өгөөл тэгэл авчиж болно. За. за. Ахын тэр хоёр густай газар Хэрэгтэй газар. Игнэр мэгнэртэй та бас харуулахгүй яхаа. Хувцас бэлдээ тавьчихсан юм те. За би явъя даа гэд. Хүү чи хайчиж байгаа. Үгүй би нөгөө нэг гусаа чи нэг ямар ажил хийдгийг харчлаа шүү дээ. Би нөгөө нэг чамайг алдчихгүй гээл тэгэл уул уурхайн компанитай гэж хэлсэн худлаа авчирсан байхгүй. Чамд мөнгөтэй хүн хэрэгтэй ах уу? Би ингээд явлаа. Хүү хайраа. Don't want a lot for Christmas.